За юу гэцхан манай reaction party-гийн үзэгчтэй тэгээд free-think-ийн үзэгчтэй та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өмнөх одоо reaction party та бүхэнд бол таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд болор болон chicken ring lies хэмээх уран бүтээл байсан. За харин өнөөдөр одоо тэр дуун дээр бас ингээд нартай тэгээд Lil Baddie гэд хэмээх одоо уран бүтээлийг бол reaction хийж оруулна гэсэн яг ёсороо 2 хоногийн дараагаар ингээд өнөөдрийн reaction party эхэлж байна. За ингээд өнөөдрийнхөө reaction party руу орцгоё. Pearly. Оо. Yeah. Хорон дөрвдөл ширэн яд накаут. Би ч уулаасаа хүлэв скаут. Интергээл гүчгний тэнтгүү. Гүнээрээ арай тэнтгүү. Гэтэл дэвтэр дээр бахар тэмдгүү. За яг хөвчил ном зөхгүй болтой. Уг нь физикэн багшил зөрөөднээс олтой. Эцэг ихэн хурлыг тийсэж чадвуу. Нөгөө ээж аваад ахил хэлтгэл завуу. Бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри эмэд санаа зовдөггүй энэ тэрийг шилжих нагш дурггүй багш нь хавлахгүй бол чихнээс авах үйдэггүй гоё байвал юу гэж хэлэх нь юу хамаагүй настай хүмүүс захин ёстой салбар захин миний охин хичээдээ сайн суугаарай ибн хараа эмэ уугаарай гिचлээ дугаараа хагаад авсан дугаараа хитэн дугаар нь дөргод метр дугаар нь юу нөө үнд мэдэж баги топ өнгөнөө хинэггүй сваги бэт юу алдан бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри эхний цагаа пэлэт автобус нарс хүүхдээ амар тайван байсан гэвэл бас гүйлдэ хүү наа хүүхдээ дэгэнт оруулаж гэж сонсож байсан хүүхдээ я хаяа муу авсан дүнгээ шууд хэлнэ үнэнгээ юунд санаа зовхгүй үлгээ сэглэхгүйсний дараа яав нэг үг байдаг да хэлтэд ойлгохгүй дараа нь мэдээж маханда тэдүүд чи шүнжэнгөө нэрээ нууцсан цэцгийн баглаа үлдэнэ миний чатхан нуучлаараа заваалгаад ирэхдэг октыг хараж нүдэнэ хүүүүдийг нууцаар чагнавас хүснэ ганц удаа байс бүжиглэг гэсэн ч миний зорилго мэдээж тайс хичээлийн хажуугаар хэнийг нэг гэсэн пэт зүмэргүй зүгээр зайл өөрөө хэлэлтэй бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин тестли төлн тахарил бэди дандаа тэрсэн бэдин хитэн үгчэрсэн хоёр бэри бэлэ турсаги жахан насти хэр будгүй гарыг чин Окей. Маань энэ дэм салгаад байна. За. За тэгэлгүй яг бас нэг entertainment-лэг зүйл явуулгүй. Яг хав за мэдээ сая бол одоо аль биесны ивент тэтгэгчийг бол та бүхэн сайн хараад авсан байх гэж найдаж байна. Alright. За тэгэхээр саяны ивент тэтгэгч бол бидний бүхэндээ бол ямар ч хамаа байхгүй. За ингээд өнөөдрийнхэн дуу руу орцгоё. За яг одоо ингээд клипэн дээр бол те Нартагийн одоо клипэн дээр бол Тандерс өөрөө байж гин. За баг хамт олон байж гин. За өмнөх одоо reaction party дээр ярьсанчлан угаасаа Солонгосоор ингээд аялсан влогууд бол 146 рекордсын одоо сууган дээр бол ингээд ороод байгаа. За тэгээд бас мөн одоо энэ хүү зураг авалт бас Солонгос улсад бол хийгдсэн байна. Тэр ямар ч гоё машинтай, ямар ч гоё газар зураг авалтыг хийсэн юм. За тэгээд би яг энэ Нартай гэдэг энэ дуучин охины талаар сайн мэдэхгүй байна. Яг одоо ямар ч тийм voice центрт ороогүй байхаа би одоо орсон болов. Ерөөсө ороогүй санагдаад байх юм би одоо үнэхээр ямар ч тийм ID алга. За тэгээд өмнө нь бол одоо Чикитэй
хамгийн анхны баг 146 рекордсын дуу ах шүү. Чикитэй, Нартай хамтарсан Silly гэдэг нэг юм уран бүтээл бол одоо гарсан байдгийн штэ. Тэр чинь бүр 5 6 сарын өмнө гарсан бах санагдаад байна. За тэгээд тэрнээс хойш бол 2 дахь уран бүтээл нь байх Нартайгийн. За тэгээд мэдээж одоо Тандарсын угаасаа ингээд яг ингээд Кив маяг байна. Одоо ингээл энэ дундуур нь нэг юу вэ штэ одоо нэг за хараад анги дээр сууж байгаа. За одоо энэ анги дээр сууж байгаа мууж яг ингээд нэг юм жижигрүүлсэн Тандарсын хэм маяг харагдаад байгаа үстэй. Та нар яг тэгж харагдаж байна уугүй юу? Надад бол шууд ерөөсөө ингээл гоё яг нэг юм те baby Tanders судал ингээд харагдаад байгаа. За тэгвэл надад нэг ингээд бүр үнэхээр гоё санагдаад байгаа юм юу гэхээр бидний үед ингээд 10 жилд ч юм уу те яг юм гоё ингээд юм нэг одоо хүүхэд насны хичээлдээ одоо явж яг хичээлд сурж байгаа тийм сурагч хүүхдүүдэд зориулсан яг нэг юм cool юм дуучттай юм бүр лейбл байсан болол нэр тэр үнэхээр гоё байх байсан. Тэгэхээр та нар одоо сурагчдаа та нар бол маш азтай шүү. Ялангуяа одоо Tanders гэдэг энэ маш гоё уран бүтээлч залуу байгаа учраас те дээрэс нь ийм олон мундаг авьяаслаг ийм уран бүтээлч хүүхдүүд байгаа учраас одоо сурагчид маань бас маш азтай яг ингээд ийм гоё те сурагчдад сурж ах насандаа яг тэр одоо дууныхаа амьдралынхаа тухай ч юм уу тэр сургуулийнхаа тухай ийм уран бүтээлээс ингэж яг гоё сонсож ингэж гоё ингэж кайферж явна гэдэг бол та хэд бол бас маш азтай тийм хүүхдүүд шүү гэж би бол одоо хэлмээр байгаа. За тэгээд удахгүй бас араас нь янз янзын дуунууд бол гарах бах. За хэрвээ та бүхэн бас ингээд юу яагаа те өмнөх дуунуудаас бас реакшн хийгээгүй дуунууд маш олон байгаа гэх юм бол надад бол ерөөсө татгалзаадах юм юуж байхгүй. Хэдүүлээ бас 146-гийн ерөн дуунуудыг бол цаашдаа бол хийн. За өмнөх дуунуудаас нь бас та бүхэнд санал болгох дуунууд байвал бас ингээд реакшн баринд оруулж болно шүү guys. Тэгээд ямар ч тач өнөөдрийн уран бүтээл бол Нартай Lil Baddie гэдэг уран бүтээл байна. Өнгө дүрс мөрс тэр дуулалт моолол хэв маяг энэ тэр үнэхээр маяг одоо үнэхээр маягийн гоё юм. Тэгээд одоо яаж юм бас те ингээд хүүхдүүдийг гол нь удирдах ингэж бас гоё юм уран бүтээлийн ард гарна. Энэ тэгээ уран бүтээл чи ерөөсөө нэг тийм зүгээр ингээ хүүхэд гэсэндээ тийм галтуурцсан юм ерөөсөө байхгүй байгаас те ингээл одоо ингээл өнгө дүр саана үү юу гэдэг чи амар их санхүү мөнгө ард нь ингээл баг хамтай олон ажиллал ингээл яалтчгүй нэг юм одоо юм next level. За тэр next level юу гэж байгаа гэхээр насыг ингэж баг болгоод хүүхдүүдийг багаас нь од болгох одоо те од болгох тэр замд урлагийг ингэж багаас нь ойлгох. Яг жинхэнэ одоо урлагийн одоо те хүн болгох зүйлсийг ингэж бүр хүүхэд наснаас нь ингэж хийж байгаа ийм зүйлд бол одоо энэ 146 рекордсын хамт олонд бол би бол ингээ хувийн зүгээс бол маш их талархал илэрхийлмээр байна. Яагаад вэ гэх юм бол одоо үзэгч хүүхдүүдтэй түрүүний дуржсэн одоо сурагч хүүхдүүдэд зориулсан ийм бас юм гоё дуучид айдол ийм хүүхдүүдтэй байна гэдэг нэг бодлын одоо маш тийм азтай үе болж байгаа юм. За тэгээд нэг тиймэрхүү байна. Тэгээд өнөөдөр ч бараг зүгээр талархал илэрхийлсээр гадал таарлаа штэ ер нь бол те. За дундуур нь өөр сонин сайхан юу харагдсан юмнууд ер нь байгаа билээ. За ингээ харахаар нэг юм яг эмхтэй таандарсан юм шиг те. Тэг их гоё хөөрхөн эвлэгхэн гоё дуулах юм аа. Ёо доотлын энэ caption бол одоо бүр юу гээд байгаа юм бэ те. Энэ бүр доотлын caption бол зүгээр нэг сонсголоороо яг ингээд автоматар явж байгаа шүү. Тэгэхээр бас caption гарч ирсний дараагаар хэдүүл бас сонсвол бас сонирхолтой байж магадгүй юм. Гэхдээ одоо яах вэ? Тэгээ одоо энэ одоо чинь хоёр захын хоёр хүүхэд ихэр хүүхэд юм шиг байна те. Ихэр хоёр охин байна. Гэхдээ энэ хоёр охин бол яг дуучин артист уу эсвэл бас бүжигчин те. Атаас арын бүжигчин байж болно. Тэгээ ер нь ингээд энэ 196 рекордыг харахаар бүр ингээд цогцоогоод байгаа хөөх. Тэгээ Монголд ч нөгөө нэг хүүхдийн гэдэг юм маш одоо тарчигхан маш одоо тийм хэцүү байдаг. Гэхдээ Tanders одоо тэр 196 рекордс гэдэг энэ одоо лейблийг байгуулад тэгээд ингээд яг хүүхдүүдэд зориулсан хүүхдүүдийн уран бүтээл үнэхээр гоё next level. Тэгээд яриад байгаа юм үнэхээр алгаа. Тэгээд үнэхээр гоё одоо уран бүтээл болсон байна. За энэ чи хизээ гарлаа хараадах юм. Миний одоо яг бичиж байгаа өдрөөс 18 цагийн өмнө гарсан байна. Нэр
юм хэлхээ мартчих. За би яг одоо энэ бичлэгийг хийгээд явж байхад бол өөр газар явж байгаа. За энэ бичлэг бол аль хэзээний бичигдээд ингээд яг хуваарийн дагуу араараас орж байгаа гэдгийг бас хэлмээр байна. Тэгээ дээрэс нь одоо нөгөө бид хүн ч бас нөгөө reaction par-ны хажуугараас янз янзын бичлэгнүүд хийдэг шүү дээ, тэ. За сүүлд бол одоо үндэсний дээдлигийн одоо финалийн цувралын 4-р тоглолтын бичлэг бол орсон. За 5-р тоглолт бол яасан хийсэн босныг бол мэдж байгаа. Гэхдээ 5-р тоглолтын дээр одоо маш ярих юм багтай байгаа учраас хэдүүлээ 6 дахь тоглолт. За бүр 7 дахь тоглолт гэдэг ингээд ер нь базаад нэг гоё бичлэг болгоод оруулъя гэж би бол хувьдаа бодсон байгаа. Тэгээ бас яалтч хувийн хүндэтгэх шалтгаантай болоод ингээд өөр газар ингээд ажиллаар явж байгаа. За бас тэрийг бас хэлэхгүй бол болохгүй байна guys. За тэгээд өнөөдрийнхөө reaction par-ыг үзсэн бүх хүмүүстээ, бүх хүүхдүүдтэй баярлалаа. Тэгээд та бүхэн юу их мэдж байгаа лайка дараад subscribe хийгээг бол subscribe хийгээд тэгээд free think channel-а дэмжээрэй гэж хүсэж байна. Тэгээд дараагийнхаа reaction par-ынудаар ямар дууг ингээд сонсомоор байна. За 146-аас угаасаа хэдүүл бас ингээд яг нэг юм дагнсан хамтлагууд, дагнсан channel-аас сонсдог одоо тийм уран бүтээлүүд байгаа штэ. Genjin байна, Thunders байна, Gangbei байна те. Одоо Young Moji бол хаяа орж ирнэ гэд нэг юм яг нэг үндсэн хідэн одоо channel-ууд бол байгаа. За тэрэн дээр бол би аль биесээр одоо ингээд 146 рекордсыг бол нэмж байгаа. Тэгээд ер нь бол гарах болгонд нь л хэдүүлээ ингээд гоё уран бүтээлүүдээр уулзнаа гэсэн үг. За тэгээд бай жинкнээсээ бай үг холдож үхэр холдлоо. Бишээ үг ойртож үхэр холдлоо. Тэрийг шилжих нагш дурггүй багш нь хавлахгүй бол чихнээс авах үйдэггүй гоё байвал юу гэж хэлэх нь юу н хамаагүй настай хүмүүс захин ёстой салбар захин миний охин хичээдээ сайн суугаарай ибн хараа эм уугаарай гिचлээ дугаараа хагаад авсан дугаараа хитэн дугаар нь дөргод метр дугаар нь юу бүгд нөө үнд мэдэр баги токо өнгөнөө хинэггүй сваги бэт юу алдан Робот турсаги жахан насти хэр будгүй гарах чин тестли төлөв тахарил бэди стандарт төрсөн бэдин хитэн үг зүрх хоёр дайри робот турсаги жахан насти хэр будгүй гарах